Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Амралтын өдрөө аядахтай сайхан гөрүүлж байна уу? 120 эрүүл мэндийн нэвтрүүлгийн шинэ удирдлагын 2 дахь дугаар эхэлж байна. Өдрийн мэнд үзэгчдээ эрүүл мэндийн 120 хөтөлбөрийн зочны цаг эхэлж байна. За өнөөдрийн зочноор Сонгон хайрхан дүүргийн жишг нэгдсэн эмнэлгийн ашиглалтын өмнөх захиргааны дарга хавдар судлаач мэргэжилтийн нийгэмлэгийн тэргүүн Батэрэдвэ хүрэлцэн ирсэн байгаа. Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Танд өдрийн мэнд хүргэе. За ажил тавтай байна уу? Ажил сайхан байна. Одоо эд ажил маань одоо ундарч байна. Сая хэлсэнчлэн манай Сонгон хайрхан дүүргийн жишг нэгдсэн эмнэлэг маань Сонгон хайрхан нэгдсэн эмнэлэг гэсэн нэртэйгээр удахгүй нээлттэй хийх гээд бэлтгэж байна. За тэгэхээр Батэрэдвэ ч одоо сүүлийн 2 жил болсон. Гадаадад одоо олон улсын эмчнэрийн багт ажиллаад ирсэн тий. За тэрүүгээр бас юу сураад руу ямар хуу чиглэлээр ажиллаад ирв? Яг зөвхөн Солонгос төвтэй олон улсын байгууллагад 2 жилийн ажиллах юм боломж олдоод тэгээд энэ ажлаа бас яг олон улсад нэлээд сайн бас нэр төртөө хийгээд ирсэн. Эндээ их баяртай байгаа. Огт хэцүү зүйл байсангүй. Яг тэгэхээр энд 10 жил сайн багт ажиллаад олон хүмүүс эмчлээд олон хүмүүстээр одоо эмчилгээгээ хийгээд ингээд ажлаа сурчсан байгаа ажлаа гадаадын орнуудад хийсэн учраас одоо нэг тийм төвөгтэй юм байсангүй. Яг зөвхөн муугар хэлэхэд манай улсад чинь зарим нэг өвчлөл их байдаг. Тэр чинээгээрээ манай эмнэлгийн эмч нар боловсон хүчин тэр чиглэлдээ сайн ажилласан багууд бэлтгэгдсэн байдаг. Тэгээ үүнийг бас сая гадаадад ажиллахдаа нийт 11 оронд ажиллах 2 жилийн хугацаанд нэлээд сайн мэдэрсэн. Тэгээ өөрсдийнхээ ажиллаж байгаа одоо эрүүл мэндийн салбарынхаа энэ боловсон хүчний нөөц одоо байгаа боломжтой бас их айгүй бахархалтай байгаа. Ер нь бол бид нар бас бүрч хоцроогүй юм байна. Ямар ч байсан бас зарим оронд бол зарим нэг салбараараа бол нэлээд амжилттай ажиллах бас заавар зөвлөгөө өгөх хэмжээний бас байгаа юм байна гэдгийг анзаарсан. Мөн одоо дагаж дуурайх суралцах аль улс орнуудын аль давуу талыг авч ашиглах хэрэгтэй гэдгийг бас анзаарсан юм байна. Тэгээд яг зөвхөн холын Америк, холын Европын орнуудыг гэхээсээ илүүтэй одоо өндөр хөгжингүй байгаа манай Азийн томоохон бар орнуудын эмнэлгийн одоо стандартыг эмчилгээндээ хэрэгжилж байгаа энэ давуу талуудыг ашиглах нь бол зүйтэй юм а гэсэн ийм одоо хувийн бодолтой ирсэн. Одоо нэг хоцорч одоо олон улсын одоо эрүүл мэндийн салбараас нэг хоцорчоогүй гэж та хэллээ шүү дээ тий. Тэгэхээр одоо яг та бас сая одоо энэ шинэ эмнэлэгтээ нэвтрүүлэн нэн тэрүүнд одоо яг нэвтрүүлэх тийм ээ. Шаардлагатай одоо зүйл юу байв? Таны хазнаар. Ер нь бол манад дэлхийн анагааханд хэрэглэгдэж байгаа бүхэл ололт амжилтууд ер нь жигд ингээд эхэлсэн байгаа. Тэгэхээр одоо бидэрт ийм байхгүй энийг ингэж эхлүүлэх хэрэгтэй гэсэн юм цөөхөн. Одоо бид бүгдээрээ л ингээл гар утас гоё бал мал хэрэгжилж штэ. Тэрнтэй адилхан манай анагаахын ч гэсэн хоцроогүй. Биднэрт бас тоног төхөөрөмжүүд нь ирж байна. Энэ чиглэлийн дагуу хүний нөөцөө сургаж байна. Ийм бас давуу талууд байгаа юм. Тэгээд нэн тэргүнд жигдхэн болгох юмнууд байна. Өөрөөр хэлбэл Улаанбаатар улс ингээд нэг том юм штэ. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд улсын хэмжээнд ингээд харьцуулахад эмнэлгүүдийн хоорондын хүчин чадлын асар их зөрүүтэй ажиллагддаг. Тэгээ одоо бол ерөнхийдөө бол манай эрүүл мэндийн салбарын удирдлагууд манай нийслэлийн эрүүл мэндийн газар зэрэг одоо томоохон байгууллагуудын барьж байгаа бодлого бол эдгээр одоо харилцан адилгүй байдлыг нэгэн дээр маш их ачаалттай нөгөө дээр нь ачаал багтай байдаг. Энэ байдлыг арилгахыг гэсэн юм одоо бодолтой. Тэгээ үүн дээр одоо манай жишг гэж нэрлэгдэж байгаа манай нэгдсэн эмнэлэг дээр одоо хэд хэдэн юм томоохон эмнэлгүүдээс нарийн мэргэжлийн эмчнэрийг авч ажиллах манай баруун захын дүүрэгт байрладаг энэ дүүрэг дээр бүр нарийн мэргэжлийн одоо мэс ажиллбаруудыг нарийн мэргэжлийн онцлогын эмчилгээний юмнуудыг хийдэг ийм болох жишээний одоо ингэж явах юм. Тэгэхээр одоо жигдрүүлэх гэдэг юм маань их чухал. Тэгэхгүй бол одоо манай бүсийн онцлогын эмчилгээний төв дээр зарим нэг тоног хөрөмжүүд тавигдсан идэж тултал нь чинээнд нь тултал нь ашиглаж чаддаггүй. Бас ийм байдлууд ажиглагддаг. Тэгээд энийг одоо хүний нөөцөөр нь хангах, сэлгүүлэн ажлууд сургах, нэгнийх нь одоо дутууг нөгөөгөр нөх, эсвэл хоорондоо цахим байдлаар харилцаж одоо бие биедээ мэдээлэл солилцох гэдэг ийм даваа талууд бол одоо бас манад нэвтэрж байгаа. Тэгэхээр юм бол маш гоё зөв дараалалаар шаттаар ингээд ахаал яваад байгаа. Тэгээ энийг бол одоо бид нар бол одоо мэргэжилтнүүдийн хувьд бол одоо маш анзаарч, мэдэрч тэгээд тэрийг нь дэмжиж ажиллах хэрэгтэй. Тийм. Тэгэхээр эмнэлэг маань одоо хизээ ашиглалтанд орохоор төлөвлөгдөж байгаа лээ. Одоо яг төлөвлөгөө ясаараа бол хэд хэдэн нарийн онцлогооны тоног төхөөрөмжүүд тэгээ манай эмнэлгийн давуу тал бол мис заслын 6 одоо театр гэж ярьдаг. Ягаад театр гэдэг нь мислийн өрөө гэж ярьдаг бас бол одоо өмнө нь вакуум орчинтай, тусгай өөрийн гэрэлтүүлэгтэй, агаар сарах системтэй юм
тусгай миллиметрийн зайгүй угсрагддаг нарийн вакуум юм тусгай зориултын хантай тийм операционны буюу хагалгааны юм тусгай вакуум өрөө ирж байгаа. Ирж гисэн байгаа. Тэгээ тэрийг угсрах инженерүүд маань ирээд угсраад нөгөөх нь компьютер томографийн нэг том аппарат угсрагдаад ингээд дууссаны дараа бол манай эмнэлэг барилга одоо тарант хөрөмж бол иж бүрэн болох юм байна. За энэ хугацааг бол ерөнхийдөө бол яах вэ зүгээр энэ бол процедур нь өөрөө явагдана. Энэ чинь үйл ажиллагаа нь ингээд угсралтын ажиллагааг төлөвснөр бол яг 9-р сард дуусна гэсэн төлөвлөгөөг бол харж байгаа бид нар. Тэгээд урдахгүй ард иргэдтэй үйлчилж эхлэнэ гэсэн юм л одоо хүлээлттэй байгаа. Яг өнөөдөр энэ имлэг ашиглалтанд орсноор яг өнөөдөр одоо Сонгон найрхын дүүргийн цаашлаад энэ Улаанбаатар хотын иргэдэд ер нь ямар одоо даваа талуудыг авчрах юм бэ? Одоо манай эмнэлгийн гол зориулт бол нэгдсэн эмнэлгийн зохион байгуулалттайгаар Сонгон найрхын дүүргийн тодорхой иргэдэд үйлчлэх гэсэн ийм зориулттай. Энэ бол эрүүл мэндийн яамны захиалгаар Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтэй зээл боцлогоо тусламжаар барьж байгаа асар том одоо төсөл. Тэгээд эмнэлгийн барилга маань бол олон улсын стандартад нийцсэн. За тэгээд зай талбай хувьд маш гоё зөв зохион байгуулагдсан. Тэгээ орчин үеийн одоо өндөр чадaltaй тарант хөрөмжлөөр тоноглогдсон ийм эмнэлэг болох юм. Тэгээд манай Сонгон найрхын дүүргийн бүсчлэр нь хороодоор хуваадаг. Бүсээр хуваадаг. Тэгэхээр нийтдээ 172 мянга орчим иргэдэд үйлчлэх гэсэн тооцоо байгаа. Тэгэхээр яг бүсчилсэн зохион байгуулалтаар бол манай эмнэлэг бол Сонгон найрхын дүүргийн иргэдэд үйлчлэнэ. Ихтэй нэгдсэн эмнэлгийн зохион байгуулалтаа байна. Ачаал нь яаж явахаас шалтгаалаад бид нар зарим нэгэн төрөлцсөн нарийн мэргэжлүүдэд нэмэх. Тэгэхээр нэгдсэн эмнэлгийн зохион байгуулалтаар манай үйл ажиллагаа эхэлнэ. 170 мянган хүн амдаа хурж үйлчлэх ёстой. Яг өөрсдийн хариуцсан тэр одоо төвийн бүс, толгойт бүс гэж нэрлэж байгаа хоёр бүсийнхаа иргэдтэй хүртээмжтэй тийм аюулгүй үйлчлэг үзүүлэх ёстой. Тэгээ аль болох дараагийн шатны эмнэлэг рүү явдаггүй. Яг тэр 170 мянган иргэндээ бүр ингээд анхан шатны тусламжаас яаралтай тусламжаас ахуулаад бүр эмчилгээ онцлогооны нарийн ажил барыг хүрт хийдэг. Ийм нэгдсэн эмнэлэг байх. Ийм зорилго тавьж байгаа юм. Тэгээ нэгдсэн эмнэлэг гэдэг маань одоо хөдөө орон нутгуудад л ер нь нэгдсэн эмнэлгийн жинхэнэ утгаараа ажилладаг шүү дээ. Улаанбаатар хотын хэмжээд яг энэ нэг нэгдсэн эмнэлэг юм байна. Яг энэ хүүхд авдаг, яаралтай тусламж авдаг, мэс ажиллабараа хийдэг, дотор мэдрэлээ авдаг. Ийм бүх одоо үндсэн чиглэлүүд нь орсон юм эмнэлгүүд бас ховорхон. Тэгэхээр дүүргийн эмнэлгүүдээс арай өөрөөр. Тэгвэл нэгдсэн эмнэлэг гэсэн ийм одоо 7 ба түүнээс дэш чиглэлээр үндсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Ийм одоо эрүүл мэндийн тусламжийн үйлчлэгээний хуулийнхаа хүрээнд нийслэл эрүүл мэндийн газрын удирдлагуудаар ажилладаг яг ийм нэгдсэн эмнэлгийн статустай эмнэлэг болох гэж байгаа. Тэгэхээр одоо манай улсад ч одоо толгой зөгтөг нэлийн одоо өвчлүүд их байна те. Жишээ нь бол хавдар. Тэгэхээр энэ эмнэлэг ашиглалтанд орсоор жишээлбэл хавдрыг одоо хэрхэн боруулахыг өөр одоо ямар өвчлүүдийг хэдүүгээр боруулах гэдэг юм уу? Тийм нэг тавтаа судалгаа ер нь байгаа бах. Тийм. Сая 7 сарын 17-нд шинээр томилогдсон эрүүл мэндийн сайд манай эмнэлэгтэй танилцахдаа одоо томоохон шатлалын эмнэлгүүдийнхээ удирдлагуудыг дагуулж ирсэн. Өөрөөр хэлбэл таны хэлсэнчлэн одоо 3 дахь шатлалын эмнэлэг гэж ярил л да. Одоо бүр төрөлцсөн нарийн мэргэжлийн эмнэлгийн удирдлагууд. Эрүүл мэндийн хөгжлийн төв, их хүүхдийн эрүүл мэндийн төв, 1 2 3 дугаар эмнэлэг. За тэгээд хавдар судлалын үндэсний төв ингээд гэмтэл гих зэрэг томоохон эмнэлгүүдийн цусны төв зэрэг ийм томоохон эмнэлгүүдийн удирдлагууд ирээд манай эмнэлэгтэй танилцаад байр байдал ер нь бодит боломжийг нь харж байгаа. Ерөнхийдөө энэ эмнэлэг хэр хэмжээний чадaltaй эмнэлэг болох юм бэ? Хүний нөөц нь яах юм? Дээрэс нь одоо тарант хөрөмжийн бэлэн байдал нь яах юм? Тэгэхээр чин ийм эмнэлэг ингээ болчлоо гэхэд бид нар үүнийг ямар үйл ажиллагаагаар дүүргэх юм гэдгийг харах гэж ирсэн байхгүй. Тэгэхээр сайдын багт ирсэн хүмүүс сайд өөрөө барьж байгаа бодлого дээрэс нь манай нийслэлийн эрүүл мэндийн газраас өгж байгаа хүсэлт нь энэ эмнэлгийг яг төрөлцсөн нарийн мэргэжлийн эмнэлгүүдээр овоороод байгаа энэ ачааллыг нь хуваалцдаг чадамжтай эмнэлэг болгооч гэсэн хүслийг тавьж байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд ч гэсэн 3 дугаар шатлалын эмнэлэгт 10 гаруй жил ажиллажсэн л эмч. Манай эмнэлэгт ч гэсэн тэр хэмжээний эмчнэрийн баг бүрдэнэ. Ингээд одоо ажиллаж байгаа энэ 3 дугаар шатлалын томоохон эмнэлгүүдээс өдөр болгон одоо маш их ачаалттай ажилладаг салбаруудаас нь түүгээд энэ одоо ачаал үүсгээд байна. Ингээд судалгаагаа гаргаад тэгээд эннийхэн дагуу одоо жишээлбэл 1-р эмнэлэг дээр урлагийн проктологийн чиглэл гэж ярьдаг юм. Бүдүүн шулуун гэдсний бүр заах ерөнхийдөө ингээд мэргэжлийн нэрслэр бол тийм. Ингээд эрэгтэйчүүдэд эмэгтэйчүүд голтон тохиолдог. Зээрээс нь хавдрын өвчлөл. Хавдрын өвчлөл дотроо манад хамгийн илбэгээд дэлгэний хавдрын өвчлөл, нойр улчгаа гэдэг одоо илгэц нойр улчгаа хавдрын өвчлөл гээд тэгээд ходоодны хавдрын өвчлөл гээд за гэмтэл дээр одоо ингээд гар сарвны мөчний гэмтлүүд гээд гих жишээний хамгийн их ачаалттай байгаад байдаг. Удирлаараа бас өөр хүүхдийн өвчлөл ч гэсэн ордог үүндээ. Удирлаараа 10 дугаар сард ихсдэг амсгын зам атарт өвчин. Зуны үлгэрд ихсдэг суулгалтууд гих жишээний. Ингээд ерөөсөө яг статистик судалгаагаа харж агаад хаана ямар өвчлөл илүүх байдаг вэ? Хаана ямар их ачаал үүсдэг вэ? Энийний багийг нь багаар нь эсвэл нарийн мэргэжлийн зарим эмчнэрийг нь сэлгээ ажилуулах байдлаар манай эмнэлэг дээр ажилуулад энэ ачааллыг бууруулъя гэсэн ийм бодлогыг барих. Ийм одоо ажлыг бол 7 сарын 17-нд сайдын баг эрэхтэй манайхтай яриад
саяхан одоо албан даалгавар нь ирээд тэгээд ажлын хэсэг байгуулагдаад одоо яг энэ судалгааныхаа шатанд явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол аль хэзээний мэддэг болчихсон тоолдоо энэ бол одоо энэ эмнэлэг дээр энэ чиглэлийн салбарынхны ачаалал нэх байдаг. Тэгэхээр эндээс тодорхой мэргэжлийн эмчнэрийг тэр эмнэлэг дээр тодорхой хугацаагаар ажилуулъя. Ингээд. Тэгэхээр энэ чинь нэг л систем, нэг л зарчим, нэг л улс шүү дээ. Нэг л хот. Тэгэхээр томоохон одоо эмнэлэг дээр нэгдүгээр ажиллаж байгаа уролог, проктологийн багийг тэндээс нь сайн бэлтгэгдсэн 10 хүн байлаа гэхэд 4-ийг нь эсвэл 2-ыг нь ч юм уу манай дээр ажиллаад манай тоногд хөрөмжн дээр ажиллаж болж гин үү? Үгүй бол юу шаардлагатай байна. За зарим нэг шаргалт хийлэгч, зарим нэг одоо нэмэлт одоо бүтээгдэхүүн нэмэлт одоо тоногд хөрөмжийн одоо нэмэлт зүйлсүүд, тоногдлууд юу хэрэгтэй вэ гэдгийг гаргаад ингээд ажиллах юм байна. Тэгэхээр та бүхэн мэдэх бах ер нь аливаа нэг хүн, аливаа нэг мэрэгжлийн баг нэг газар очиод ажиллахаараа тэнд яаж юмыг өөрчилдөг үлээ те. Одоо дээр хэд кино механик гэж ярьдаг байсан шүү дээ. Энд тэнд очиад зурагт гараад тэр нийгэм тэр чигтээ өөрчлөгддөг. Соёлждаг, соёлын төв яаж гэрэлтдэг. Нэг хөгжимчин очиод ингээл бөмбөр зохиол эхлэхэд тэр хажууд нь байгаа даралт хөгжим яаж амилдаг. Яг тэрэн шиг л одоо манай салбар мөн адил. Манай дээр одоо ингээл одоо гоёгын жишээ дээр нэгдүгээр эмнэлэг яаж хурдтай. Манай хавдар судлалын эмнэлэг яаж юм. Хоёрдугаар нь бид дээр одоо сая хэдхэн эмчнэр очиод тэр баг дээр яаж нэг одоо ингээд яста нэг юм гоё юм дээр нэг юм тусаагаад гэрэл ингээд ихсгэж байгаа шиг л ингэж одоо ажлууд нь ихсэж байгаа. Тэр шиг л болоосоо гэж одоо харж байгаа. За тэгэхээр удахгүй бас нэг шинэ сайхан эмнэлэгтэй болох сайхан мэдээ байна. Тэгэхээр өргөдөж ирсэн манай зочдоос бат ирээдүйн эмчээс асуух асуулт байна уу? За шинэ эмнэлэг, шинэ орчин, шинэ тоног төхөөрөмж, шинэ боловсон хүчнүүдтэй ингээд гайхалтай эмнэлэг ашиглалтанд орж байна гэж ярьж байна манай зочин. Сувилгын тусламж үйлчилгээ бол совилогчгүй эмч, эмчгүй совилогч гэж одоо байхгүй. Эмнэлгийн тусламж үйлчилгээ цогцоороо совилгчгүйгээр одоо хүрэх боломжгүй. Тэгэхээр шинэ эмнэлэг сувилгын тусламж үйлчилгээний тухайд, дэлхийн стандартад хүрэхийн тухайд совилогч нар бид нар шинээр совилогч нар та бүхэн авах гэж байна гэдэг. Тэр совилогч нар ямар орчинд ажиллах талаар энэ хүний нөөцийн сувилгын одоо хүний нөөцийн бодлогын талаар та бид нарт одоо мэдээлэл хүргээч гэж асуух. За баярлалаа. Одоо маш чухал сэдвийг хөндөж асууж байгаа. Тэгэхээр энэ манай улсад одоо эмч совилогч гэдэг ингээл эрүүл мэндийн салбарыг төсөөлөхөд эмч совилогчийг ярьдаг шүү дээ. Тэгэхээр зайлшгүй салах одоо шалшгүй хоёр холбоотой юмны нэг нь манай улсад маш ихээр бэлтгэгдээд гарчихсан. Нөгөө маань совилогчмаар маш товтголтой бэлтгэгдээд байдаг. Хүмүүс дээд боловсрол эзэмшийгээд Улаанбаатарт ихтэй сургуульд ордог. Ихэнх нь эмнэлгийн сургууль сурахдаа шууд эмчээр сурья гэж сурчаад совилогчаар сурцаа төгснө өргөжлүүлээд эмчээр сурцаж төгсөё гэсэн юм бодлого өөрчлөлт байдаг. Тэгэхээр совилогч нарын ажлын ачаал нь их тэгээд ирсэн цалин мөнгөний хүрэлцээ нь бага байдаг учраас хүмүүс совилгын чиглэлээр ажиллаад ингээд хүсэхгүй байгаа. Тэгэхээр сая манай улсад бас хэд хэдэн шинжилгүүд хийгдэж байна. Энийн нэг нь совилгын сургуулийн төлбөрийг төрөөс таадаг болж байгаа. Тэгэхээр энэ мэдээ бол маш гоё. Яагаад тэгэхээр энэ жил шууд бодиттой үр дүн гаргаж байгаа. Совилгын сургууль элсэн орчны тоо ихсчихсэн. Совилогчаар сураад ингээд ажлын байран дээр гарах гэхээр ажлын байрны эрэлт хэрэгцээ нь маш их. Шууд ажилтаа болох болцоотой болчихж байгаа. Тэгэхээр совилогч нар маань одоо дээд боловсрол эзэмшнэ. Совилгын бакалавр зэрэгтэй төгсөөд ингээд ямар ч шатны эмнэлэг дээр очиод ажиллах хэмжээний болж ин гэсэн үг байхгүй. Тэгээ манай эмнэлгийн хувьд совилгын тусламж үйлчлэгээ ер нь бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний хуулиараа 2 дугаар бүлгийнхаа 12 дугаар зүйл дээр заасан байдаг. Совилгын тусламж үйлчлэгээ нь дангаар болон бусад мэргэжилттэй цогцоор явна гэдэг ингээд. Тэгвэл ямар хэлбэрээр явдаг вэ гэхээр совилгын төв байдлаар нэг явна. Нөгөөх нь хөнгөвчлөх совилгын тусламж үйлчлэгээ гэдгээр бас явдаг. Тэгэхээр манайх бол одоо жишг эмнэлэг дээр бол совилгын өөрийн гэсэн алавтай, совилгын хэрэгсэн орлогч даргатай бүр одоо их сургуулийн эмнэлэгтэй адилхан тийм статустай байх юмсан гэж бүтцээ бодож байгаа. Тэгэхээр манай дээр одоо эмчилгээг нэг төвшөнд авч явах, совилгын тусламж үйлчлэгийг арай бас нэг ажил төвшөнд авч явах, энэ зэрэгцэж явах. Ийм бодлогыг одоо баримтлах гэсэн байгаа. За баярлалаа, урилга хүлээж авч хүрэлцэн ирсэн танд ажлын амжилт хүсье. Бас танай эмнэлгийн баг хамт олонд бас ажлын амжилт хүсье. За маш их баярлалаа. Өдөртөө эрүүл мэндийн 120-80 хөтөлбөр үргэлжилж байна. COVID-19 цар тахлын оргил үе 10-11-р сард дахин гарч болзошгүй гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байгааг мэдээллийн булангаас та бүхэн хүлээн авч үзнэ үү.
COVID-19 халдварын оргил үе 10-11-р сард дохиож халдвар авсан хүний тоо 30 саяыг тавж болжсгүйг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхаарууллаа. Тэр дундаа хүйтний удиралтай орнуудад ханиа томоотой зэрэгцэн халдварын шин давлгаа дэгдэх нь илүү их эрсдийг бий болгохыг эрдэмтэд сануулж байна. Тиймээс хүн амыг нэгдсэн журмаар томоогийн эсрэг вакцин тамруулахыг зөвлөж байна. Учир нь энэ вирус нь хүйтэн сэрүүн орчинд 8 метрийн зайд халдвар тараах чадвартайг баталжээ. Тэгэхээр бид нар өдөр тутмын хэрэгжилж байгаа хүнсний зүйлээс яаж дархлаагаа сайжруулах, яаж дархлаагаа зөв авч явах вэ гэдэг нь хамгийн чухал юм. Тэгэхээр өнөөдөр бидний одоо та бүгдэд танилцуулах гэж байгаа зүйл гэвэл хүнсний бүтээгдэхүүн дэх давсны хэмжээг бид яаж зохицуулах вэ? Цусны даралтыг яаж өөрсдөө барьж одоо хянаж чадах вэ гэдэг л асуудал байна шүү дээ. Тэгэхээр манай энэ хүү буланд маань Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн төвийн дотрийн совилогч Хишиг Жаргал хүрэлцээд байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За бүгдөөрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Зүрх судасны өвчлөлийн эрсдлийг яаж бууруулах вэ гэхээр маш амархан. Бид нар өөрснөө зохицуулж болох эрсдэлт хүчин зүйлүүд байдаг. Жишээ нь хоолороо, зохистой хооллолт. Аль болохоор эрүүл зөв хооллол нэгдүгээрт. Хоёрдугаар давсныхаа хэрэглээг хинжаах ёстой. Хүн хоногт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлснөөр хүн хоногт 5 г хүртэл давсыг хэрэглэнэ гэж байгаа тийм. Тэгэхээр магадгүй бид нар өдөртөө хоногийн давс маань хэд байгаа вэ? Энийг өөрснөө бас хинжаах шаардлагатай. Жишээ нь бүгдээрээ энэ 100 г хүнсэн дагуулгах давсыг энэ дээр ингээ үзүүлсэн байгаа. Одоо бид нар жишээ нь бэлэн хоолыг маш их хэрэглэдэг тийм ээ. За бэлэн хоол нэг аяг том аягтай хэмчээтэй бэлэн хоолнд найруулад бид нэр эздэг штэ. Тэгэхэд 2.5 г давс агуулгадчихна энэ дотор. Тэгэхээр яах вэ? Нэг хүний хэрэглээний тал нь олчин тий. Хүн хоног 5 г гэхэд бэлэн хоолноос зөвхөн 2.5-ыг авчих нь штэ. За гэтэл чин бид нар бас хүмүүс уудаг энэ кофе нэг удаагийн дандаа савлагдсан кофенууд байдаг штэ. Нэг удаагийн хэрэглээний. За 200 г кофенд 1.2 г давс байх нь. Гэтэл энэ кофег өдөрт 2 уух юм бол 2.4 г давс. Магадгүй энэ хүн 3-4 удаа ууж болно тийм ээ. Гэтэл кофенаас зөвхөн 4 г гарын давс авчих нь шүү дээ. За энд би энэ зүгээр байх уцаа дурдаг. Найруулад За тэгэхээр одоо энэ маань нэг удаагийн кофе. Нэг удаагийн нэг кофег одоо ойролцоогоор 200 г ус байна тий. 200 г гэсэн үг шүү. Байх уцаа гэсэн үг шүү тий. Дурдаг байх уц. Энэ хоёр давсны ялгаа ямар вэ гэдгийг харуулах гэж байна. За одоо давс хэмжигч аппарат маань шууд энийг хэмжиж эхлэхэд давсны маань хэмжээ гардаг байна. Хуваар гарна. Хуваар гарсныг би энэ таблицыг ашиглаад нөгөө грамм чилжүүлдэг. Грамм стандарт байхгүй тий. Энэ аппарат маань Япон улсад үйлдвэрсэн танита загварын аппарат байна. За одоо байх уцаагаа хэмжиж үзье бүгдээрээ. За энэ хараарай. Байх уцаанд маань 0% гэж байгааз харагдаж байна. Харагдаж байна. За 0% гэдэг маань давс байхгүй байх гэсэн үг. Тэгэхээр бид нар аль болохоор энэ 0 бид нар аль болохоор нөгөө байх уцаа, ногоон цагаа, уцсан усаа уу гэж зөвлөдөг шүү дээ. Энийг гээд 0 гаргаж байгаа. За гэтэл одоо хоёлаа энэ кофегаа хэмжиж үзье. Кофенд хэр давс вэ гэдгийг үзье. За энэ кофе 0.1% гэж байна. Харагдаж байна уу надад? 0.1. За энэ кофенд болохоор зэрэг 0.1% гэж байгаа. За бүгдээрээ энэ хүснэгтээс харна. 0.1% гэхээр 100 г-д болохоор 1 г давс. 250 г-д 0.25 г давс агуулгадчихна. Энэ амт бол 0.25 г давс байна гэсэн үг. Хэмжээд үцлээ шүү дээ сая. Тэгэхээр энэ кофег 4 удаа уух юм бол хүн зөвхөн кофеноос 1 г давсыг авчирна гэсэн үг. Гэтэл бид нар ганцхан кофегаа уухгүй шүү дээ тий. Хоолоо идэн, цайгаа уун, нөгөө талхаа идэн, боо борцгоо идэн. Талханд ч давс байгаа, боо борцгонд байгаа. Тэгээ магадгүй хям кимчи үүрцээ бүгд идэн, бүгд давстай байгаа тий. За ингэж давсыг хэмжиж үзээд тэгэхэр зэрэг нөгөө хүн одоо би танд ингэ хэлээд өгөхөр та энэ кофег аль болохоор уухгүй шүү дээ тий. Уудаг дуртай бол хоногт 1 удаа уун. Энээсээ татгалзаад энэ эрүүл цайгаа уун гэж.
давсыг яага багасгах гэдэг байгаа юм бэ гэхээр давсыг 5 грамтай бариад хүн хоногт 5 грамаас хэтрүүлэхгүй эзнээр зүрх судасны өвчнөөр нас баралтыг одоо зүрх судасны өвчний шалтгаантай нас баралтыг 11%-аар бууруулж 11%. Би өөрөө хичээснээрээ тий. За тархин цус харух зөвхөн одоо энэ өдөр тутам хэрэгжилж байгаа 5 грамм давсыг давсаа зохицуулаад 5 грамаа хэтрүүлэхгүй идэж чадах юм бол би зүрх судасны өвчний нас баралтыг 11%-аар бууруулж чадна. Тархины харуултаа шалтгаалсан нас баралтыг 21%-аар бууруулж чадчих гэсэн судалгаа байна. Маш өндөр хувь шүү. Тэгэхээр зэрэг бид нар нөгөө амьдралын хэм маягаа өөрчлөө гэж яриад байдаг тийм энэ маань маш чухал. За нэгдүгээр, хоёрдугаарт нь болохоор даралт ихсэлттэй хүн нэгэнтээ даралт нь ихсдэг хүн бол эмээ зөв тохируулж өгч чухал. Гэрээ нөхцөл даралтаа зөв үзэж сурах нь маш чухал гэдэг. Даралтаа ер нь зөв үзэх 8 зөвлөмж байдаг. Одоо хоёлаа ингээд юу яах вэ? За. Бодтоор нь үтсэж. За тэгээ бодтоор даралтын аппарат тэнд байд. Тэгэхээр манай үзэгчлээс нэг нь энэ ширээн сандал дээр суугаад даралтаа яаж зөв үзэх вэ гэдэг зөвлөмжийг үзэгчдэд маань өгөхгүй юу? За бид нар хамгийн түрүүнд даралтаа зөв үзэхийн тулд зөв суух хэрэгтэй. За зөв. За тий. Хөлийн уул газар ингээ тэгшгэн шаландаа хөлийн ууланаас юм байна. Өөрөө тэгшгэн. За энэ сандал түшлэгтэй сандал байх юм бол түшлэгээ наалсан ингээс сулаах нь штэ бие маань. За хамгийн нэгдүгээрт ингээд зөв суун. Хоёрдугаар даралтын аппаратнаа зөв байрлуулах шаардлагатай. За. Ерөөсө хувцсны гаднаас даралтыг үзэхгүй. Заавал нүцгэн үзэн. Хувцсны гаднаас даралтыг үзэх юм бол 10-аас 20 мм-оор илүү заадаг. За ингээд даралтаа зөв байрлуулна тийм ээ манайхан гэрээ нөхцөлтэй. За гар зүрхний тушаага байна. Зүрхний төвшөнд байна. Гараа унжуулсан ингээ байж болохгүй нэ штэ. Гар зүрхний төвшөнд байна. За ийм байна. Байрлал маань энэ автомат аппарат маш мэдрэг байдаг болохоор маш. За даралт үзэж байхдаа энэ хүн маань ярихгүй, хөдлөхгүй маш тайван байна гэдгийг хэлж өгнө. За тэгээд даралтаа үзэхийн өмнө давсгаа суулалцсан байж ахна штэ. Шээс дүүрэн давсагтай байх юм бол давсаг чинрээд хүн тавгүй байгаа учраас бас даралт 5-аас 10 мм-оор өндөр заана. За кофе цай буюу халуун хоол цай эзнээс хойш 30 минутын дараа даралтаа үзнэ. Ингэж даралтаа үзснээрээ энэ хүний маань даралт үнэн зөв боттой байна гэсэн үг. Буруу үзэх юм бол магадгүй бид нар хөлөө ингээд очиж суучаа тийм ээ. Орондоо ярьж байгаа. Зарим үйлчлүүлэгч маань орж ирэл эмчтэйгээ ярих гал байдаг штэ тий. Ярьж байгаа л үсэх юм бол даралт маань буруу занаа. Одоо багадаа 10, ихтэй 20, 30, ер нь 40 ч гэж ярьдаг юм л мойл мөнгө усны багнаар илүү занаа гэсэн үг. За 118.89 байна. Хэвэн байна гэсэн үг тий. Бидний нэвтрүүлэг бас 120.80 гэж байгаа штэ тий. Үнэтэй зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Таны ажил үст сайн сайхан бүхнийг хүсье. За та бүхний ажилд бас амжилт хүсье. Орон дулаан цаг ирж амралт аялал жуулчлал мөн аршаан сувлалд амрах иргэд олон болдог. Тэгвэл аршаан сувлалд амарч байгаа иргэд эрүүл мэндийн даатгалын сангаас ямар хөнгөлөлт идэлж болдгийг одоо бүгдээрээ энэхүү мэдээллээс үзцгээе. Даатгуулагч иргэн жилдээ 2 сая хүрлэг төгрөгийн тусламж үйлчилгээ авах хэрэгтэй байдаг. Тодорхойлбол хэвтүүлэн эмчлэх, амбулаторийн тусламж үйлчилгээ, оншилгоо, шинжилгээ, уламжлалт эмчилгээ, сэргээн засах болон совиллын тусламж үйлчилгээ, зайлшгүй шаардлагатай эмийн үнийн хөнгөлөлт зэрэг 10 гаруй үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж байна. Үүний нэг нь аршаан совиллын үйлчилгээ юм. Өнөөдрийн байдлаар манай улсын хэмжээнд 58 аршаан совиллал эрүүл мэндийн даатгалаар иргэдэд хөнгөлөлтөө үйлчилж байна. Совиллалт хамрагдах иргэдийн харьяалал болон нутаг дэвсгэрийг заадаггүй, орон нутгийн иргэд нийслэл хотын иргэд орон нутагт амарч болно. 2020 оноос эхлэн совиллын тусламж үйлчилгээний эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөгдөх хөнгөлөлтийн хэмжээ 250 мянган төгрөг болж өссөн байна. Өдөртөө 120.80 эрүүл мэндийн хөтөлбөрийн зөвлөгөө болон эхэлж байна. За өнөөдөр бид хүн зөвлөгөө өгөхөөр анагаах ухааны доктор профессор Захарчлын их хэмж соёл эрдэнэ хүрэлцэн ирсэн байгаа. Танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа, өдрийн мэнд хүргэе. Үзэгчтэй бас өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр хоёулаа өнөөдөр одоо харьшлын талаар үзэгчтэй зөвлөгөө өгөх байгаа тийм ээ. Тэгэхээр одоо бол зуны уйлрал. За тэгээд аялал зугаалга гэх байна. Тэгэхээр одоо энэ уйлралд ер нь ямар төрлийн харьшил их давмгаалдаг юм бэ? Ер нь харьшил гэж одоо ямар өвчнийг хэлдэг юм бэ? Ер нь харьшил гэдэг нь одоо бүх хүмүүсийг зоож байгаа одоо 21-р зууны өвчин гэдэг нь шүү дээ. Цивилизацийн хэтэрхий хөгжилтийн өвчин гэдэг ч юм уу, хэд хөгжилтийн
Эсвэл одоо хэтэрхий цэвэр байсны өвчин ч гэдэг юм уу. Ингээ янз янзаар эрдэмт ярьж байгаа 21-р зуунд одоо баг нээлттэй сэдв гэж эмч нар ярьдаг байхгүй. Нээлт гэдэг нь юу гэдэг утгатай вэ гэхээр харшилтын өвчнийг судлах юм маш бага байсан 20-р зуунд. Тэрнээс өмнө зуунд ерөөсөй байхгүй байсан. Тийм бол 21-р зуунд бол ерөөсөй харшилтын 100 гэж ярьдаг. Хамгийн нэгдүгээр би юунд харшилтай байна гэдгээр эхлээд мэдэх хэрэгтэй. Тэхийн тулд сорил тавилдах юм. Өвчтөй байсан ч гэхдээ эм угаагүй байж сорил тавьсан ч болно, уусан байсан ч сорил тавих тийм механизм Монгол улсад байгаа. Тэгэхээр хүмүүс маань одоо түрүү асуусан хөдөө гадаа явахдаа нэгдүгээрт юунд харшилтай вэ гэдэг нь маш сайн мэдчих хэрэгтэй. Уг нь хуучин эвдүүлжсэн хүмүүсүүд маань маш сайн мэдээд эм бэлтгэлээ аваад явчихдаг юм. Тэгээд ингээд огт эмчтэй жилдэг. Тэгээд би нэг харшилтай юунд харшилтай гэдэг асуулаа шарилчгээд ганцхан эмгэлдэг байхгүй. Тэгэхээр тэрний ард одоо 7 сарын 1-ээс за тэгээ хамгийн дээд нь 2 сарын 1-ээс 12 сарын 1 хүртэл харшил ингээд гэрийн тоосны ачгаар явж байдаг байхгүй. Гэхдээ ятгахтаа нэг 6 сарын 1-ээс 9 сарын 1 хүртэл эмээ авч ууж агаад эвтэйхэн шиг амраад иргэж бид нар гуйдаг байхгүй. Тэгэхээр харшил бол одоо 21-р зууны өвчин яах чарга байхгүй. Бид нар одоо тийм ийм байдал бид нар өөрсдөө орцсон юм чинь яах вэ? Гэхдээ эмчлэгт нь эдгэн гэж байхгүй ягаад бол тусна дотор нь аль хэдийн нэг харшлын эсрэг тийм уург бий болцсон болохоор тэр дандаа ажиллаж байна. Над руу хэн орж ирэх вэ гэдэг нь баг ингээд хараа суужаад уург тэр нь ороод ирлээ бат тэгээ байж аваад харшил хөдөлдөг байхгүй. Нэг хар үгээр эхлэхтэй. Тийм болохоор харшилтай хүмүүсүүд маань юм уу харшил сэдэлч болж байгаа зарим би ганцхан ингээд ямар нэлээ бууч зүгээд юм уу төмөр эмэг зүгээд инглээ гэсэн хүмүүсд заавал ямар ч байсан ч харшлын эмчтэж үзүүлээд юунд харшилтай вэ гэдгийг мэдэх нь хамгийн чухал. Би одоо ямар төрлийн харшилтай юм бэ гэдгийг яаж мэдэх юм? Хаана хандах вэ? Одоо юунд хандна шүү дээ эмнэлэг тандна. Гэхдээ бас жаахан хэцүү зарим одоо нэг юуны эмнэлгүүд чинь одоо манай улсын даатгалын эмнэлгүүд чинь заримдан байхгүй төрийн тусгай тэр төлбөртөөгөөд авч идэг төлбөргөөд авч идэг юм байлаа. Тэгвэл бас хувийн эмнэлгүүд одоо гайгүй гараад ирсэн байгаа л да. Тэгээд ингээд сорил тавиад чи ийм таршилтай байна шүү. Хойд нь энэ сарын эднээс энэ сарын эдэн хүртэл эмээ уушгүйгээд ингээд дараа дэвэл харшил маань идэгнэ. Тэгэхгүй бол ингээд дарагдаал энэ жил хамар нус гоожлоо битүүлээ дараа жил ингээд давцаар байтал нөгөөх маань гуурс олын бактери юм уу тийм дерматит гэдэг арсны айгу хүнд юу яадаг хүрэгдэг хүнд өвчнөд хүрэгдэг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гол зорилго бол гуурс олон бактериад хүрэхгүй энэ өвчтнийг яг ингэж гэв гэнт нас оруулахгүй гэвгэнт нас ордог өвчин байхгүй. Одоо тэгээ арсны экзем гэдэг нэг өвчин байдаг. Тэрэнд хүрэхгүй тул ийм эмчилгээ хийнэ гээд аль хэдийн гараад ирсэн байгаа. Энийг манай бүх харшлын эмчнэр мэдж байгаа. Тэгэхээр харшлыг одоо эмчлэхгүй хөндрүүлбэл одоо дараагийн үе шат нь юу ах вэ? Юу ч байж болно. Тэгэхээр харшил биш үү? Харшил гэхлээр чи одоо ингээд орж иж байгаа өвчтнүүд байна шүү дээ. Янз янзаар хэлж би харшилтай. За та минь яав гэхлээр мусгойлтой гэж нэг нь орж ирнэ. Нөгөөх нь та минь яав гэхлээр нүд захтандаа гэж орж ирнэ. За дахиад нэг жон хүүхдээ аваад орно. Би суулгалтаа энэ хүүхд маань суулгаад ногоон баагаад ингээд энэ гэж орж ирнэ. За дараагийн хүн болоод айхлаад амьсгаад танаа хоёр давхарчин гарч иртэл бүхлээгээд орж ирнэ. Ер нь янз бүрийн байдлаар харшил илэрнэ. Гэхдээ харшлын өвчин маань яадаг гэж гадаад орчинтой харьцаж байгаа бүх арч сэлт гэж одоо юу вэ штэ бидний одоо хамар хоолоо одоо амны гадаргуу тэгэл одоо ийм бүхэн маань харшид нэрвэгддэг байхгүй. Тэгээ эдгээр ямар ч хэлбэрээр юу яаж болно илэрч болно. Тэрийг нь харшлын эмч уншилнаа. Тэгээд тэгсний дараа чимний ийм харшилтай уншлаад за ингээд сорилоо тавьчих гээд түрүүн би хэлснээр ямар сорил одоо юу нь харшилтай загсан таршилтай байна юу нь байна шарилжинд байна уу гахааны ноосонд байна морин таршилтай байна энийг нь хараад нөгөө эмч чинь сайхан зөвлөгөө өгч чинь. Тэгвэл хэрвээ энэ гэхээр одоо харшилчин 21-р зууны өвчин гэсэн боллоор одоо манай хүмүүсийн маш их харшилтай байгаа. Тэгээд ингээд нэг зүгээр яваад фэйсбүүкээр нэг юм зөвлөгөө маягийн нэгэн бие биендээ өгөөд ингээд бол аюултай шүү. Гэвгэнт нэг газар очиад яаж ч магадгүй эвгүй газар эвгүй байдалд орно шүү
Одоо муу үг хэлэхгүй л дээ энэ чинь телевиз юм чинь. Тийм бол айгүй хэцүү байдалд орж ирдээ шүү. Тийм бол харшилтай хүн байвал харшлаад байгаа юм байвал би харшилтай юу гэж ингэж бодож ирсэн бол заавал сориул тавиулаад эмчлэр чи эдэн сарын гүн тэгтээ даавар өгдөггүй. Тийм. Тэгэхээр одоо харшлын анхны шинж тэмдэг гэдэг юм одоо яаж илэрх вэ? Эсвэл бол одоо манайхан ч нэг хамрын битүүрдэг юм эсвэл толгойн өвдгөр ханаад хүрсэн гэдэл ханаадны юм уугаа яваад идэг. Яг өнөөдөр би бол харшилтай байна да, харшилтай болж байгаа юм гэж одоо нэг анхны одоо тохиолдолд гэдэг юм уу те шинж тэмдэг нь юу яаж ирдэг харшлын? Тэр чинь хамгийн зөв асуулт. Одоо харшил бол яг коронавитой ковид-19-тай адилхан байна. Та нар ингээ болгоомжлол гэж байгаа. Гол нь ялгаан уншилгоо дээр хамгийн гол нь халуурна. Тэгээ вирусын халдвар авсан бол халуурна. Харшил хизээж халуурахгүй загтна. Тэгээд хамрын загтна гэх юм аа. Тэгэл ирээл эмчтэд билэнтэй. Тэгээ эмч асуумжийн асууж байгаа л тэгээ ялгаан уншилгаа хийгээд явчихна гэсэн үг. Урьдчилан сэргийлэх одоо ямар аргууд байна манай иргэд? Гоё штэ. Зөндөө аргууд байгаа. За. Хэрвээ ингээс би хэлдэж штэ. Сорилоо тавиулаад ахын тоосон таршилтаа бол яах вэ? Муурын таршилтаа бол яах вэ? Морин таршилтаа бол яах вэ? Үр тариан таршилтаа бол яах вэ гэд аяндаа сорилоор гараад ирнэ. Тэгэхээр харшил маань тэр сорилоо ингээд тавиад тэр нь таршилтаа гэдэг нь мэдсэн бол баг харшил өвчин чинь эмгүүгээр идэгдэг өвчин. Тэрнээс зайцах. Одоо эмчилгээний стандарт гэж байдаг шүү дээ. Ямар тэгэхэд номер 1-т нь зайцах эмчилгээ гэж хэлдэг байхгүй юу? Тэрнээс зайцсан гэсэн. Одоо муурын таршилт бол муур хизээж тэжээхгүй. Одоо тэгвэл та үзэгчдэд бас одоо энэ харшилтай холбоотой өөр нэмэлт зөвлөгөө өгвөл одоо юу хэлэх хэрэг тийм ээ? Миний хамгийн зөвлөгөө нь бол харшлынхаа сорилыг тавина. Хүмүүс жаахан буруу ойлголттой байдаг юм бил одоо хэн тийм ойлголт өгч мэдхгүй. Манай харшлын нийгмэлэг бол тийм ойлголт өгөөг. 2 наснаас дээш харшлын сорил тавина. За мэдээж нөгөө хүүхэд маань эмээ уучихсан ч юм уу, эсвэл нөгөө хүн маань жирэмсэн ч юм уу, эсвэл хөхүүлж ч юм уу, тэгвэл цусны шинжилгээ хийдэг юм. Юун таршилтай. Тэргээ мэдчихэл би сая хэлсэн шиг стандарт эмчилгээний 1 номерт нь зайцах эмчилгээ, 2 дугаарт нь дараа нь ингээ явчихдаг байна. Тэгэхээр та нар минь солио тавиулаараа эмээ уух гэж байжгаад эмээ уухгүй байжгаад харшлын эмнэлгүүд дээр ирвэл тэгээ солиг нь тавиад өгчин гэж л хэлмээр байна. Тэгэхээр хүмүүс маань тэгээд нэг бити Facebook-ийн найзуудаа бити итгээрэй л гэж хамгийн сүлд гоё. За баярлалаа танд ажил амжилт хүсье. За. Өдөртөө эмчийн зөвлөгөөг та бүхэнд хүргэлээ. Хөдөлгөөн бол эрүүл амьдралын үндэс юм. Тэгэхээр бид энэ удаагийнхаа нэвтрүүлэгтээ бас л та бүгдэд хэрэгтэй зөвлөмж, зөвлөгөө өгөхөөр Монголын анхны олон улсын хэмжээний спортын мастер фитнесийн мисс сугар сүрэнгээ урьж оролцоод байна. Тэгэхээр та бидэнд одоо яг ямар хөдөлгөөнийг үзэгчдэд хүргэх гэж байна? Юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. За ихэвчлэн одоо манайхан ер нь нийтийн олон нийтээр одоо ер нь тархалт гизээр явдаг гэд одоо яаж гиснээсээ салах вэ гэд. Тэгээ бүгдээрээ одоо надаас гисээр. Завгүй амьдрал. Завгүй хэвээ амьдралд амьдарч шүү дээ, тий. Дасгал хийж чадахгүй хөдөлгөөнтэй зөв амьдарч тий. Тэгэхээр энэ зориулаад одоо хамгийн одоо завгүй хүмүүс зориулаад хамгийн хурдтай энгийн болоод хүн болгон гэртээ хийж болох юмыг одоо дасгалыг зааж өгч байгаа. Юу гэхээр хүн ерөөсөө дасгалд явах гэхээр ингэдэг юм. Фитнес явах гэхээр багшаа завгүй байна. Орой болох уу, өглөө болох уу? Ерөөсөө гидсний салыг гэхээр өглөө л эрт босоод хоосон гидсэн дээрээ гидсний дасгалыг нэг удаадаа одоо нэг дасгалыг 3 удаадаа давтчих гэсэн байна. Энэ бол энэ дасгал маань эрэгтэй, эмэгтэй хамаагүй. Хамаагүй одоо бүх төрлийн насных нь энэ дасгалыг бол хийхдээ одоо харж байгаагаар хөдөө нуглаад татлаа. Ийм амар хэлбэр дасгалыг хүн ерөөсөө хэв маяг болох хэрэгтэй байхгүй амьдралдаа. 15 удаа хийчихээд 3 удаа давтаад ингээд та өглөө цайныхаа өмнө ингээд та цайгаа уужуулна ажилдаа гараа явж. Дараад нэг дасгал хөнгөрөөд ирсэн шүү дээ. Тэгвэл энэ шууд өндрүүлээд энийг 10 хөдөө шулуунаар. Тийм. Ингээд ерөөсөө гидснээс салах хамгийн хялбар. Энийг л өдөр болгон зуршил болох хэрэгтэй байхгүй. Энийг бас хэдэн удаа? 15-аар 3. 15-аар 3. Энэ хоёр дасгалыг зэрэгцүүлэх үү эсвэл эхний 7 хоногт нь саяны өвдгөө нугалж татдаг. Эхний 7 хоногт нь өвдгөө нугалж татдаг хийвэл. 2 дахь 7 хоногт нь шулуунаар. Тэгээд дараад нь ерөөсөө байнгын шулуунаар. Ааха. Эхнийх бол
өвдгөө татдаг маань бол анхан шатных байх нь шүү дээ. Одоо энэ бол хөндрүүлсэн. Тийм. Энийг хийснээр те гидсний одоо доод булчин одоо ярьж байгаа те дээрээс биш энэ доод тасгал маань энэ доод лэж одоо давсаг гэж ярьдэн ш манай монголчууд те давсагны одоо өөх шатна тэгээ дээрээс энэ нуруу одоо нуруугаар суудаг хүмүүсийн одоо нурууны булчин чангарч байгаа. Бүхэл нурууны суултаас бас сэргийлэх нь шүү дээ. Тэгээ өглөөгөр одоо босч ирчээд одоо зүрх одоо амарсан байж хатна гэж юм зүгээр байгаа. Баг зэрэг ачаал өгчхөд гэнэгүй. Тэгээд энэ одоо дасгал болохоор юунд ордог гэхээр гладус medium гэж бас юу байгаа булчин байгаа. Энэ булчин болохоор одоо бид нар мэддэг ш зарим хүмүүс ингээд овн товн байдаг. Ерөөсөө хүний эхлээд хүний бие их гоё пропорцтой харагдахад бол энийг ингээд дүүргэсэн байх хэрэгтэй. Чүчүүд ишээ. За энийг хийн огтод. Энийг хийснээр тийм нуруу хөлний булчин, өвдөгний булчин бүгд ажиллаж байгаа байхгүй. Энийг 25-аар 3 удаа хий. Гэхдээ 25-аар ихтэй нэг хөлн дээр 25-аар нөгөө хөлн дээр 25-аар. Нийтдээ 50 болох нь шүү дээ. Нийтдээ тийм 50 хийжээж үр дүнтэй. Эмэгтэй хүнд бол би бол их зөвлөдөг дасгал юу гэхээр аршаа одоо хаажид суултыг аршаа суун. Хаажид. Ингэсэр хөлний хоёр талхад булчин нэг нэгээр нь хийгээрэй. 1 2 Ингэсэр энэ зааж хуудан босготой үзгөө чангалаад ингээд нэг хөдөн дээр бас 15 20 чиж болно ингээд юу яа. Энийг одоо тийм гэртээ зөв булчингийн зөв хөгжил болох нь шүү дээ тийм ээ. Сая ингээд урдаасаа ингээд хажуугаас явцсан одоо энэ гартлаасаа дүүргэж өгч байгаа. Энэ дасгал. Энэ бас их чухал дасгал. Хөл болон бүх биеийг ажилуулдаг дасгал байхгүй юу? Хүний өгцгийг болон гуйг биений бүх хэмжээг пропорцтой болгодог дасгал. Энэ бол доороос таталт. Гэхдээ энийг хийхдээ одоо нөгөө гэрийн нөхцөл хийх гэдэг нь шүү дээ. Хүн хөл хийхгүйгээр бүх биеийг ажилуулах гэдэг нуруу, мөр, гурван толгойд болчих. Энэ давуу өнөөдрийн маань систем бол тулгуур одоо хичээл маань юунд явж байгаа эмгтээчүүд маш хурдтайгаар тэгээ нөгөө хүссэн хэмжээнд авах одоо мөр галбирдаг болох юм. За явлаа. Ингээд энэ харж байхад ингээд харахад айгүй амархан юм шиг харагдаж байгаа. Яг хүн ингээд өөрөө ингээд тонгоод ингээд хийгээд удаан. За энэ одоо энэ тохиолдолд гантел барьж болох уу? Болно. Гантел болж болно. Гэхдээ энэ одоо нөгөө нийт ингээд зааж байгаа байхгүй юу? Бас адилхан хүн эрүүл мэндэд одоо шууд ингээд гантел аваа. Одоо шууд ингээд тэр хүний нурууны өвчтэй гэж болно. Ямар төрлийн бүх төрлийн өвчтэй гэж болно. Тэгэхээр тэрийг судаагүй гэж ачаал өгөхгүйгээр хамгийн ихтэй хөдөлгөөнөөр хөнгөн. Тэгээ тэр хүн чинь тэр дасгалдаа дасаад эхэлж байгаа шүү дээ. Тэнгүүдээ тэр өөрөө мэдэн шүү дээ. Жохон ачаал яах вэ? Энэ дээр тэгээд юу нэмж хэлэхэд заавал одоо би одоо фитнес мөнх одоо бүх хүмүүс ингэж фитнес багшаа явах үү те. Заавал фитнес гэж хэлэхгүй. Фитнесийг одоо яг хүмүүс цагтаа хүмүүс хийгээрээ зүгээр юу ч завгүй одоо нэг хийгээрээ тэгэхээр хүмүүст одоо зөвлөж байгаа юм гэхээр та ямарваа нэг одоо спортыг өөрөө одоо усан басан байж болно, гүйлт байж болно, дугуугаар унж болно те. Ерөөсөө хүмүүс хөдөлгөөнтэй байгаасаа. Ерөөсөө та өдөрт өөрийнхөө амьдралын хэв маяг 5 минутыг л зарцуул. Тийм ээ. Тэгэхээр бол таны бие галбир төгс төгөлдөр болох анхан шатанд тавигдах юмаа гэдгийг л та хэлээд байна шүү дээ. Тэгээд дээрэс нь одоо энэ дасгалаа одоо ингэж хийхэд хүн одоо 5-10 минут ингэж амьдралаас тасарж штэ. Тэгмэд хүн их алж жаргалтай болж байгаа. Энэ маань бас эрүүл мэнд нөгөө одон бизнес гарах. Тэгээд залууч бүх юм чинь энд орж байгаа. Тэгэхээр дуртай юмаа болоод тэрнийхээ дагуу нэгээрээ хийж байна. За баярлалаа. Манай урилгыг бас хүлээн авч хүрэлцэн ирж бүсгүүчүүд маань маш сайхан дасгалыг ерөөсөө энгийн та амьдралынхаа 5 минутыг л энд зарцуулахад та төгс төгөлдөр бие галбиртай болох энэ боломж бий юм байна гэдгийг бид бүхэнд бас сургаж зөвлөсөн сугар сүрэн багш танд баярлалаа. Ингээд манай нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Дараагийнхаа нэм гаригаар эргээд уулзцгаая. Баяртай өсгөжтэй.